Хэзээс одоо мал ахуйгаар л амьдэрсэн улс. Малыг гэршүүлж, 5 төрлийн малыг гэршүүлж, гаршуулж ихэлсэн анхны хүмүүс бол өвөг монголчууд гэж одоо үздэг, ярьдаг тий. За оюутнуудад өвөг монголчууд гэж заахлаар нөгөөдөр чи өөр монголчууд гэдээ ойлгочдөг. Өвөг монголчууд. Бидний өвөг дээдс гэсэн үг тий. Тэндээс л одоо хамгийн судар өчг тэндэг гэсэн хамгийн ихний баримт төсөлт бол одоо нөгөө хүнүүгийн Симацины судар тэндэг л гэдэг тий. Яг тэ Симацины гэдэг энэ хятадын түүхийн эцэг гэдэг шүү дээ Симацины гэдэг хүн. Тэгээ хятадын түүхийг бичихтэй орчин тойрных нь эртний хятадын түүхийг бичихтэй орчин тойрных нь хил зулгаа 10-аад улсын тухай холбогдолтой баримт бичгүүдийг тэр хүнүүгийн судар тэмдэглэл гэдгийг хавсралтууд байгаа тийм. Тэрний дээр 10 дугаар хавсралтна гэдэг үлүүдээ тэнд Монголын тухай. Тэр чи одоо монголоор гараад ирсэн шүү дээ. Өөр шинэ үсгээр гараад ирсэн шүү дээ. Одоо энэ нөгөө Яа Ганбаатар, Элдв Учир гэдэг тэр болсон Бацаргал тий тэдний чи юугаар тэр чи уул нь бид хууч үзэхдээ орсоор үздэг байлаа. Энэ би нэрийг марцчихсан байна. Тэр чи бичүүрэн гэж орсон эрдэнтэн гэх том эрдэнтэн тэр эхлээд орчуулсан. Дараа нь 22 3 оны үед энэ өөр байглаас урагшаа нөгөө манжуур руу гараад явцсан орос хүний хүүхэд тэгэхэд 2 3 настай гарсан хүүхэд манжуурч чад орсоор хэлдэраад хятадаар хэлдэраад тэгээ тэр хүний тэр 40 50 хэд онд үл хийс орчуулга тэгээд тэрнийг энтэй үздэг бол одоо бид монголоор үзэж байгаа гэдэг чинь тийм. Тэрэнд бол хүнүүгийн судар тэмдэглэлд дурдсан монголчууд нөгөө намар уулган цагаан сар хийдэг, морь уралддаг, тэмээ уралддаг, үхэрэлддэг. Одоо бодвол тэнтэй сураа суг харуулж байсан байж энэ л одоо 93 наадмын эхний одоо бичгийн мэдээ. Тэрнээс наашаа явахаараа яхад тэр чинь ер нь энэ 93 наадам гэдэг шиг шүү дээ. Үндсэндээ хуучны дундад эртний тэрнээс өмнө үеийн Монгол цэргийн байлдааны бэлтгэл сургуулийн төрлүүд юм. Одоо цэргийн одоо ингээ гардан тулдаан энтергээд хийдэг байсан одоо тэрний чинь өмнө нөгөө бөхөрлөдөө бие хэрэгжүүлнэ, сурын харваа нөгөө мэрэгэн харвал тэр нь хамгийн хэрэгтэй нь хурдан сайн морь тэр чинь. Тэгэхээр ягаад Монгол төр баяр хийхээр 93 наадам хийдийм бэ гэж. Одоо ягаад 93? Ягаад одоо 93 наадмыг өөр одоо энэ олон хоолойд одоо хэдэн тэнард болуулаад хэдэн ортын бол ингээд өнгөршүүлдэг. Тэгэхээр Монгол төр үүсэхдээ энэ гурав дээр тулгуурлаж үүссэн байна. Бүх дээрээ хурдан морин дээрээ мэрэгэн харваач дээрээ. Одоо энэ тухай бол хэн гонгоргоон тэр халах тавчаан гэдэг шиг сайн зохиол шүү дээ. Одоо юм Бандын сүрэнгүй энэ хэмжлээд байгаа бол гонгоргоон халах тавчааныг сайн зохиол гэсэн байна. Байна л дээ залуучууд тий. Тэгэхээр халах тавчаанд бол халах Монголын түүхийн тухай маш үнэтэй юмнууд үйлдэ. Ойлгохоор үндсэн одоо ясны гол ясны ойлголт авмаар одоо. Тийм сайхан юм. Тэгэхээр ер нь маш эртнээс өхнөгийн үеэс тэгээд сурвалжтай бөгөөд баримттай зүйлээ гэж одоо Баярмагна доктор хэлжээ. За таны бодлоор бол одоо сая Баярмагна доктор ингэ хэлчихлээ шүү дээ. Ерөөсө нүүдэлж үндэстний түлхүүр хүч болсон 3 зүйлээс Монгол наадам одоо үүссэн юм аа. Төр өөрөө үүссэн. Төр өөрөө ч үүссэн, наадам цэнгэлж үүссэн гэж. Тэгэхээр энэ дээр бол өөр таны одоо нэмж хэлэх юм. Энэ морь за ном сум гэдэг ингээд энэ бол ер нь Монгол хүүхэд наснаас л харьцаж байсан хоёр гол хэрэглүүр юм. Ер нь хүүхэд одоо өнөөч ялгаагүй л дээ. Энэ орчин нь хүнийг хүмүүшүүлдэг болохоос биш. Хүн заасан юм цээжил тогтоод хүн болдгоо юм а гэдэг бараг өнөөдөр манай боловсрол харуулж байна шүү дээ. Тэгэхээр энэ хүнийг хүн болоход нөлөөлж байгаа гол юм нь энэ байж. Монгол хүнийг Монгол хүн болгох. Тэгэхээр энэ сайхан хэрэглүүрээ ашиглаж ил бүр цэрэг дайны хэрэгэл болохоос өмнө хүүхэд байхад нь ялангуяа хүүхдүүдийг, хөвгүүдийг, эрчүүдийг нэг эр биер суух, амьдралын ухаан суух, хүч чадлаа гайхуулж харуулах. Энэ юмд нь тоол ягаад ингээд эрчүүд хоорондоо барилддаг. Эрчүүд нь
мортойгоо уралддаг, эрчүүд нь сумаа яадаг. Ийм л явгаас ихэлсэн байж таарах гээд байгаа юм. Тэгээд монголчууд чинь одоо тэр цэрэг дайны хийхээс бүр баг хүүхэд байхад нь хавчаахаа нумаар харуулдаг. Тэгж харуулж наадахын ухаан суудаг. Тэр хэмжээгээр оюун ухаан ч хөгжидөг, бие ялдран ч хөгжидөг. Гэх мэт ингээд энэ хэрэглүүрүүдээ ахын хэрэглэг түүнүүдээ ашиглаад хүний хөгжил төлөвшүүлдэг юм. Зүрх сэтгэлд нь төлөвшөөд баярлж наадахынхаа үед хүртэл тэрнийг бахархал болгож харуулдаг. Хэнийг илүү хөгжснээ нийгэмд ямар ахуй соёл давмгаалж энэ түүнийгээ дагаж үр хүүхднээ өвснө юм учиртай. Одоо эрт үед мэдээж одоо тариачин үндэсний хүүхдүүд бас нэг бахархаж дагаж аав ээжээ гэдэг юм уу нийгмээс авч ингэж тоглож нааддаг зүйл байсал байх тийм ээ. За монголчууд хүүхдүүд ч одоо багада хуучин баг байхдаа бол морь уралдах бөхөрлөлтөөр нааддаг байсан бол одоогийн хүүхдүүд чинь өсөнгүүт нөгөө машин тэрэгнүүдэн дээр нь олон байдаг болохоор дэлгүүр ороод машин аваад байгаа машинаараа дүүднэ гэдэг тоглодог нь их давмгайлах жишээ нэ тийм ээ. Тэгэхээр нийгэм одоо ер нь тоглоом бол хөдөлмөрийн дуурайл гэж сургуульд үздэг шүү дээ тийм. Тэгээ Монгол төр яхаараа баяр хийхээр наадам хэдийм бэ гэдэг түрүүн товч цогц дурдлаа бай. Монгол төр чи энэ гурав дээр толгуурлж үүссэн гэдгээс тодтохмоор байна. Тэгэхээр хонгоргон халах тавчны түрүү дурдаад өнгөрлөө. Тэр бол их Монгол улсын тулгуур төр байгуулсан тухай тэн дээр хэлсэн байдیں۔ Монгол олон овг аймагуд байж. Одоо хамаг Монгол тэгэл одоо Төрийн тэгэл Хэрээд 8000 одоо онгууд татар тийм Монгол аймагуд. За олон Монгол аймагуудын дундаас энэ цаадуулах нь сулрас хийгээд ирэхэд гэж байгаа. Сулраад ирэхэд биш. Сулрас хийгээд ирэхэд гэж өөр мэдрэмж харагдаж байна. Тэгээд хамаг Монгол аймгийн хүчин болцсон тулгуурлаж Монголын тулгуур төр үүссэн гэж байна. Хамаг Монгол аймгийн хүчин бололцоонд гэж. Тэгээ тэр үе чинь одоо цэргийн хүчээр нэгдэг шүү. Хэн цэрэг сайтай нь бололцоо сайтай, мал ахуй сайтай нь бололцоотой. Тэр нь одоо морь сайтай, хүн олонтой ирчүү сайтай. Тэрхэн үедээ хамаг монголчуудад тийм тавилан заяа ногдсон. Тэгээ хамаг Монгол аймгийн хүчин бололцсон тулгуурлаж бусад аймгийн хүчийг сулрас хийгээд ирэх энэ агшинд Монголын толгор төр байгуулагдчихэ гэж. Тэгэхээр тэр үеийн цэрэг гэж юу? Цэргийн хүчээр устдаа нэгдэг шүү дээ. Тэр үеийн цэрэг гэдэг чинь юу гэхээр морь бөхсөр гурвал байхгүй. Хэдэн сайн морь, хэдэн сайн болиа залуу, хэдэн сайн мэргийн харваач. Эннийхээ эрдэм чадлаар тэднийг ураагаад бөгнөлч. Тэгээд Монгол төр үүс. Хүнүүгийн төрч тэгж үүс таараа. Тий. Одоо сая нүүдэлчч бас. Тий. Анхны нүүдэлчдийн төр байгуулахад энэ гурав дээр тул таараа. Тэгээд Чингисийн төрч ялгаагүй одоо 11 он 21 оны төрч ялгаагүй л одоо ном сум захир уулсан байсан мэдээ. Тэгээд бус одоо чинь Даншгийн самбуу зан гэдэг хүн хайхтын толдонд өргөцсөн. Даншгийн зан. Эхлээс нь морь бөхчүүл тэнд явж шүү. Тэгээд самбуу зан гэдэг хүн сайхан улаан буурлмартай явсан юм лээ тэр өдөр. Тэгээд морь бөхсөр дээр одоо тулгуурж төр өөрөө өссөн учраас Монгол төр баяр хийгээрээ 93 наадам. За энэ 93 наадам одоо энэ наадам цэнгэлийн цэргийн сорилгын 3 зүйл маань хэдийд яг одоо жишээ наадам болж дэглэгдэж Монголын одоо нийгэм соёл энд одоо үйлчилсэн ийм одоо жишээ нь тогтсон хэв маяг нь бий болсон үеийг яаж судалсан байдгүй. За миний мэдх юм бол социализмын үеийн судалгаа бол 10 засгийн наадам бат орчлоос хэтэрдэггүй. Ягаад гэвэл нөгөө Чингисийн үеийн түүх, өмнөх эрт үеийн түүхүүдийг бүдүүлэг түүх гэж үзээд Монгол улс 21 оноос хойш үүссэн юм шиг түүх бичижсэн учраас тэгжсэн байх гэж би боддгийн. Тэгээд одоо сүүлийн үед одоо дэлгэрэнгүй ингээд судлаад үзэхээр ямар байна вэ? Ер нь одоо хүнийг үеэс үүссэн бол хэдий үедээ энэ наадмын одоо дэг ёс ийм үндэсний цэнгэлийн шинжтэй болж юу? Энэ талаар мэдээлэл өгвөл ямар байна? За наадмын түүхийг одоо нарийн судалдаг хүмүүс бас байдаг юм гэсэн. Тэгээд тэр талаар би бол эндээ бол нэг юм олж үзэж чадаагүй байна. Гэхдээ ямар ч байсан нэг тийм уул аваа тахаас ахуулаад улирал сарын сайн сайхан үеийг тэмдэглэж жишээлбэл өөрөө түрүүнд хэлжээ нэг 4 улирлын тахилга хийдэг байсан. Тэр тахилга гэдэг нь уул аваа тоглол холбоотой юмтай. Ер нь тахилга гэдэг маань юмаа хүндгэж одоо тахиж дээш нь өргөж итгэж үнэмшиж байгаа тийм юм илэрхийл. Гэхдээ тийм үедээ нийлээл наадахтаад яхахгүй
одоо эрчүүд нөгөө эрчүүдээ барилдуулаад хурдан морныхоо одоо идийг үздэг. За тэгээд ном сумаараа харах ийм юм бол хийхээсээр харахгүй л байсан юм шиг байгаа юм. Тэгээд энийг л хамтад нь л авч үздэг, хамтад нь л сэтгэдэг. Баяр баясгалантай тэмдэглэх цуглах болгондоо нөгөө тхийг хийх юм тал байдаг. Наадам гэдэг бол наадам үсэн шиг санагдаж байна. Тэрийн 3 наадмаа наадам тийм үү? Бөхөө барилдан, сураа харуун морь олон энэний хажуугаар өргөн олон түмэн нэг төр цуглаж байгаа. Нөгөө талаар нэг уулын мохраар нэг ингээд тарааж явуулсан. Овг аймгаараа тараа явуулсан. Овг аймгаараа бэлчээр хөөгөөд ингээд явуулсан. Наадмаараа нэг цуглаж. Тэнд наадмаа хийж чинь л одоо Монголын төрийн том бодлого тэнд боловсрч байсан. Тийм юм шиг байна шүү дээ. Сүүлийн нөхдөд нөгөө анхны 6 хүн энэ төр цуглаж байсан тэр чинь наадмын. Тэгээд ер нь эхлээд бол түүхийн сурвалжуудад тэндэг гэснийг хөөж үзэхэд бол тусtaan жаал юмнууд тааралддаг. Жишээ саган цэсний эрдэнэ төвчд бол 1639 онд нөгөө өндөр гэгэнийг халахын шишний тэргүүнд залаад давмастай өгöd тэгээд энэ ширээ цагаан нуур гэдэг газар Монгол уулын ойролцоо шар усын хат байгалаад их сэнгэл наадам үүсгэлээ гэж. Тэнд бол бүхий тухай мэдээв. Бөхлөм гэдэг хүн одоо тэнд төрүүлжээ. Тэгээд тэр үнийг аавтаа ичтэй ахтай дүүтэн нийлүүлээд богдоор өгсөж тэндээс богдын шав үүсчээ гэдэг. Тэгсмүү тэнд нь морины тухай зарим манай том судлаач тэнд бонхор донор гэдэг хүний цагаан морь төрүүлсэн гэж бичсэн байна лээ. Тэр биш л дээ. Тэр энэ жил саган цэсний эрдэнэ төвчд бүхий тухай мэдээ. Тэгвэл бичгийн мэдээг нэрх гэдэг шүү дээ. Баримттай гин. Тэгвэл галдан туслагчийн эрдэнэ ирэхэд 1696 онд нөгөө өвөр Монголд Долн нуурын чуулганы дараа тэндээ явсан ганц нэг жил байш юм уу да. Тэгээд наашаа нэг яхад байна. Малын бэлчээр цаг зууд тарсан бидээ тэгж байгаад 96 онд богдуулын зүүр цуганд ирж байгаад ноёдууд нь нэг аманд дууж байгаа. Тэр нь төр хурхан юм. Лам нар нэг аманд дууж байгаа. Тэр нь шажин хурхан юм гэж байгаа. Тэнд нүүж ирж байгаа. Тэгээд Эрдэнэ толгой гэдэг газар их наадам хийсэн байгаа юм. Тэгэхэд тэр Эрдэнэ толгой гэдэг нь одоо налайхын сунгоо хийгээд битэг тэр толгой юм болоо да гэж бодогдсон газрын баримжаагаар бодоход. Тэгээд тэнд одоо яахад Монгол дэнэр гэдэг хүний цагаан морь төрүүлсэн дархан дундад дөржээр зохиолгоод хөгжим үүсгээд тэгээд түн гэдэг дуу зохиосон. Одоо юуны тухай? Морины тухай юм мэдээ. Тэгвэл сурынхын тухай мэдээ нь одоо бүр ихчүүдээ. Бүр одоо хорейцмыг эзэлчихэд Чингисийн ихсэр буцаж явах цагтаа тэр Кулан Язын холонгийн тал гэдэг газар наадам хийсэн байна. 1225. Тий. Тэрнээс бүх морь хоёрын сураг үлдээгүй Харваачийн сураг үлдээд юуны хний хүү хасрын хүү Есенкийн хонгодор мэргэн гэдэг хүн 550 алд газар он тудлаа гэж одоо чулуун дээр бичиж тавьсан 335 м газар 335 алд 335 алдаагаар бол 500 орчим метр гэж байна. Тэгээд жоохон гар метр. Тэгээд он тудлаа гэж байгаа юм. Тэр нь онж туслаа гэсэн үг гэж байгаа юм. Тэгээ одоо хүүхдүүд ярихлаа онж дутлаа гэж ойлгоо. Гэсэн юм ойлгоод. Тэгээд тэр бас их сайн юм. Тэр баруун хойно. Холон Язын холонгийн тал гэдэг нь тэгт тэр хөшөөний 100 хойноос. Олдсон шиг байдгийг тэгээд тэр бол ер нь орхны хөндөгөөс олдсон гэж ярьдаг. Тэр нь бол юу юм шүү. Хүн төрлөختний спортын амжилтыг тэмдэглэж илдээсэн анхны эртний баримт. Чулуун амжилтыг гэсэн. Тэргээр ч манай лавгсрын докторын тэр яваад Сэвлэлийн пиврүүлэн ч бас нэг илтгэл хайж тэр байсан байна. Тэгээд одоо үүсэл үл эртний яг бичгийн томтой юмнууд нь ийм л баримт түүхэнд байдаг л да. За бүхний тухай бол хэд хэдэн мэдээ бол түүхэн сурвалжд байдаг. Жишээлбэл Марко Пологийн тэмдэглэлд байдаг. Тэгтээ зохисхон. Гэтэл энэ армянууд ч одоо Монголын эзэнт гүрэнд эзлэгдсэн байх үедээ хэд хэдэн сурвалжууд бичжээ. Тэгээ эрдэмтэн Баяр сайхан анх баяр хоёрын орчуулсан тэр ном сумтон ард түмний түүх гэдэг яг харваач үндэстний түүх гэсэн үг л дээ тийм. Тэгээ энэ сурвалжид нэг сонир мэдээ байгаа юм хүүхдүүдийн тухай. Мөн хаан маш их хүчирхэг тийм аимшигтай дүртэй маш их одоо том баавга шигэн сүрлэгдэм том бүхийг 20 евро ил хаан руу илгээж. Тэгээ өөрөөр хэлбэл мөн хааны дүү
Хөлөг хаан бол Ил хаадын улс буюу тэр улсуудыг бол зэгцлээд их том баяр ёслол хийсэн. Тэр баяр ёслолд нь одоо их хааны бүх гэж тийм хүчирхэг одоо Монгол бүхийг илгээлээ гэж. За тэр бүхийг илгээхдээ хамт нэг сайхан өмсгөл эрдний өмсгөл хийгээд ингээд илгээсэн. Илгээхдээ юу гэж хэлсэн бэхээр миний дөө одоо улсаа сайхан зэгцлээд их сайхан болж байгаа юм байна. Тэр газартаа том цэнгэлд энэ бүхийг барилдуулаа. Хэрвээ энийг дийлэх бүх танаа тэр газраас олдох аваас энэ өмсгөлийг өг. Энэ бүх төрүүлэх аваас энэ өмсгөлийн үнд өмсгөөд тэгээд надад буцаа. Тэгвэл төрүүлсэн бүхийг хаанд явуулна шүү гэж. Тэгээд үндсэндээ бол тэр өмсгөл гэж юм лот юм байна. Тэр заргуул юм. Тэр гайхамшигтай юм байж таараа. Тэгээд энэ дээр бол бичсэн байдаг юм л да тэр ном дээр. Тэр хүн бол ерөөсөө тэр Монгол бүхэн болохоор тэрээр өндөр нуруутай өргөн мөртэй усны өхөр шиг үзүүтэй баавган савар шиг гартаа нэгэн байлаа гэж. Тий. За тэгээд хүнтэй харьцуулах тийм л энэ юм. Их хаанаас одоо жишээ нь бүх явуулсан авраг том одоо Монгол бүх явуулсан учраас Хөлөг хаан бүх жанжид албатууд ноёдуудаа цуглуулад за энэ газарт одоо энэ хүнийг дийлэх бүх байна уу гэж. Тэгээд бүх даяараа хайгаад тэгээ ерөөсөө хэлсэн байгаа юм. Ерөөсөө армян гүржүүд хоёр дундаас л хай гэж. Тэгээ хайж итэл солдаан гэж маш алдартай тийм үзэсгэлэнтэй бөгөөд их хүчирхэг багаасаа барилддаг тийм бүхийг олоод тэгээд Хөлөг хаан тэр наадамд бэлтгэхийн тулд 9 хоног тэр хоёрыг хамт өдөр бүр нэг хоньны мах идэхээр одоо бэлтгэл одоогоор бол нэг бүхэн бэлтгэл сорилт гаргаж байна. 9 хоног байлгаад 9 хоногийн дараагаар ирж бүх одоо жишээ нь дээдсүүдийг цуглуулж байгаа барилдуулсан 3 цаг барилдаад тэр одоо салдаан гэдэг армян бүх ялжээ гэж. За өөрөөр хэлбэл тэр бүхийг бол мэдээж магадгүй мөн хаанд илгээсэн ч байж магадгүй. Гэхдээ тэр бүх бол татарын хамгийн алдарт бүх болоод тэгээд хожим маш хүндлэлийг бий болгож хааны 9 алдал одоо нөгөө 9 алдалтан болдгоо гэж 9 гэмийг одоо зайруулах гавья байгуулж ингэж Монгол газар амьдарсан маа гэж ингэж ярьдаг. Тэгэхээр энэ бол 13 дугаар зуунд Монгол хүн бичсэн биш Армяны түүхчид тэр үед болсон одоо шинэ хаадын хоорондох цэнгэлийн үйл явдлыг ингэж харуулж бичсэн ийм юм байж байгаа жишээ нь. Тэгэхээр ингээд сурвалжууд үзээд байх юм бол одоо сурны тухай, морины тухай за тэгээд одоо бүхийн тухай ийм гарах юм аа. Юу зүгээр яг ингээд зүгээр бид бол нэлээ сүүлийн үед юу үзсэн суучаад бидний насынхан нөгөө социализм үеийн одоо судалгааны юмудаас гарч байгаа юм. Тий. Тэгтэл ер нь ямар ч гэсэн нэг тийм тодорхой үйл явдал юмыг тохиолдуулж овоо тахаас ахуулаад наяр наадам хийдэг байсан гэдэг юм болоо гарч ирсэн байна. Үндсэн тийм байна. Тий. За тэгээд түрүүнд баяр ногоч хэлдэ шүү дээ. 1639 онд нөгөө өндөргэгэнийг залдсны ясал хийгээд ингээд анх даншиг гэдэг наадам хэлсэн юм шиг байгаа юм. Тэгээс үлдээ одоо тэгээд тэр нь бол яг нэг бас нэг тийм байнга явдаг хүч байсан юм уу. Тэгж байгаа ер нь сүүлийн даншиг оногтой наадам бол даншиг гэд нэртэй наадам 1912 онд нөгөө Богдаан засгийн юу тэмдэг шин төрийг шин төрийг юу бол тэрийг яасан. Тэгээд тэрний дараагаар бол нөгөө 10 засгийн наадам хэлсэн юм шиг байгаа. Энэ 10 засгийн наадам ч анх эхлэхдээ бол бас тэр 12 оны юм биш юм л да. Яг анхны одоо 10 засгийн наадам бол тэр Хинти хаан уулыг анх 1772 онд тахихад л 10 засгийн одоо тийм наадам 102 аймаг нь Хинти хаанаад. Тэгээд 10 засаг гэдэг нь одоо бас нэг засгийнхаа тоомог хэлсэн байлгүй дээ. Хошоодын тоо юм уу? Засгийн 10 засгийн наадам гэдэг хэмжээд амжиж байсан. Тэгээд тэрнээс хойш ер нь 12 оноос эхлээд бол тэр 10 засгийн наадам маань ер нь үндэсний баяр наадмын шинжтэй болсон юм шүү. Төрийн баяр наадмын шинжтэй болсон юм шүү гэсэн ийм санаа төрийн наадам болсон юм шиг байгаа юм. За тэгээд яг 1922 оноос ардын засгийн наадам гэдэг. Тэгээд тэр маань сүүлдээ үндэсний их баяр наадам гэдэг юм уу одоо 90 хэдэн онд үндэсний их баяр наадам гэдэг боллоо шүү дээ. Урд нь бол ардын хувьсгалын наадам гэж явж байсан. 20 46-аас ардын хувьсгалын хойн баяр наадам гэж нэрлэдэг болох жишээтэй. Ингээд наадмууд маань бол сургуулиуд нэр усан бас өөрчлөгдөв. Тэр үеийнхээ төр засгийн шийдгийн бодлогоор ингээд яваад байсан байна. Шийт юм шиг байна л да. Тэгээд бүр 2000 хэд оноос үедээ нөгөө одоо толгор төр байгуулагдсны 2020 жилийн гэдгээс эхлээд ингээд одоо 3 юмтай өнөөдөр бид чинь тэгээд 3 юм ярьж байгаа шүү дээ. Толгор төр байгуулагдсных, Монгол улс байгуулагдсных, ардын хувьсгалын. Тэгээд дөрөв дэх юм хайчаад байгаа. Хамгийн гол юм хайчаад. Манай одоо сэтгүүлчид, залуучууд хөтлөгч нар
Үчинтэй их Монголын толгор төрийн их Монгол улсын одоо хүнүүгийн 2200 жил тийм үү. Тэгээд Чингисийн их Монгол улсын 800 хэд ч үлээ тийм. Тэгээд дээр нь ардын хойсгол. Энэний чинь зөвсөр 2011 онд Монгол улсын тусгаар тогтнолыг сэргээн тунхагласны 100 хэдэн жилөө 1911 оны юу? Үндэсний эрхчлөөний хөдөлгөөний энтер гэдэг чинь социализмын үеийн ойлголт доо. Тэр чинь бол яг одоо жинхэнэ түүхийг одоо алгаггүй жинхэнэ микроскопоор сайн хараад үзэх юм бол монголчуудын Монгол төрийн тусгаар тогтнолыг сэргээн тунхагласны 100 хэдэн жил юм байна. Тэгээ сэргээн тунхагласан. Монгол улс одоо тусгаар тогтносноо сэргээсний ой. Энэний одоо манай залуу сэтгүүлчид ихэнх нь гээчтэй. Дэлхийн хямдрал Монгол Сваровский брэнд 50% хүртэл хямдруулсан. Дэлхийн хямдралтай нарийн наадам ардын хөмсгөлийн 97 жилийн өг тохиолдуулан давхар бэлэгтэй давхар хямдралтай худалдаагаар наадамчин олондоо бэлэг барьж байна. Дэлхийн брэндүүдтэй дэмж хотой төлөх сайхан наадаарай. Дэлхийн хямдрал Монгол Сваровский брэнд 50% хүртэл хямдруулсан. Тэгээд энэ миний бодлоор за бид бол ярианы явцтай бол шууд нэр томьёор орчлоо. Энийг бол ингүүл яасан. Одоо ингээл нэг ховсгол нэг одоо толгор төрмөр гэж яхаар ерөөсөн Монголын үндэсний их баяр наадам гэдэг энэ ерөнхий югаараад ингээд яваад байвал яадгийн. Заавал одоо ингээд тэр болгоны тооч тэрийг хэлж өгчөөл одоо сануулж байгаа. Монгол иргэд чинь одоо хаврын ногоо шиг бидний араас ингээ ургаж цэцгэл тэдэнд чинь бүгд энэ вакцины чинь тарьж өгч явах хэрэгтэй. Байнга тэргээр хэлж одоо санаагийн төрөв. Их Монгол улсын одоо 2200 нэг ийм түүхтэй юм байна шүү манай том үйл явдлуудын байдаг нэрээ сэргээн тогтоосны тэгээд ардын хойсголийн энийг бүгдийг хэлж өгөх хэрэгтэй. Хэлж өгөх нь одоо хүмүүжил энэ бол улс төр биш. Энэ бол хүмүүжлийн Монгол хүн болгоод төлөвшүүлэх хүмүүжлийн арчил тойл юм гэж бүгдийг хэлж явах хэрэгтэй. Их орон чөлөөтэй манд тулгаар сэргээн тунхагласан гэдэг юм бол заавал хэлж юмаар байгаа. Яа, тэгээд бид тэр яриан донд нэг юм сая бол ардын засгийн нөгөө 10 засгийн наадам даншгийн тухай ингээд янз янзын ловчхон яриа явлаа. За өмнө нь бол монголчууд нөгөө Монголын эзэнт хүрэн бий болоход нууц тавчаанд биш шүү дээ. 9 цагаан туг байгуулад их хурлыг хурлуулж Монгол улсыг яасан гэдэг. Энэний цаана бол үндэсний баяр сэнгэл нь явсан л гэдгийг л одоо ойлголт байх ёстой. Хутуулааныг хорхоног жипурын сахилгар модонд өвдөг газрыг өвтөрчл хавир газрыг хадгалцыг наадам гэдэг чинь энэ чинь бас яг нэг үндсэн цэнгэл энэний цаана байгаа гэдгийг ерөнхийдөө томьёол төлөөлүүлж байгаа болохоос наацсан л гэсэн үг байж таарна. Гэхдээ яг хууль ёсоор цаазалсан нэг юм баримт байгаа юм. Өөрөөр хэлбэл Хувлаа хаан бол 1282 онд 10 буян томын цагаан түүх гэдэг одоо тэр их том соёлын түүх тэнд олон юмыг дэглэсэн хос усны сургаалаар. Энд бол өвдөөцийн дахилгыг дэглээд 4 улирлын дахилгатай болгосон гэж. Тэгээ 4 улирлын дахилга гэдэг нь одоо Чингис хааны төрийг одоо дахих улирлүүрээ дахих дахилга боловч монголчууд 4 улирлын турш цуглаж тэн дээр асар том дахилгуудаа хийгээд Чингис хааны одоо цүлх хэмрийг одоо дахих дахилгаа хийгээд тэгээд дагуулна нааддаг байсан. Тэгэхээр одоо Батбаяг докторын хэлдэг байсан тэр бол үнэн л дээ одоо судалгаагаар төлөвлөж тодорч байгаа. Өөрөөр хэлбэл монголчуудын наадам бол дахилга шүтэн зинглээс ивүүлсэн. Дахилгаа дагуулж зингэл нь дэглэгдэж явж байсан. Хуучин бол яг зэргүүд хээр явахдаа барилдах харавх энэ төр байсан боловч яг ёслын шинжтэй нэг юм аа гэж. Төрийн ёслын шинжтэй нэг юм аа. Тэгэхээр 10 засаг даншихаас өмнө бол Монгол бас одоо дэглэсэн наадам тайр байсан. Тэр ёсоос дэглэж ил байсан тийм ээ. За ингээд жинхэнэ яг даншиг 7 хоншин наадам гэдэг чинь Монголын нэг их том үзэгдэл болж ил дээ. Жинхэнэ наадам баяр болгож. Уучин бол одоо хүч чадлын мэрэг сорьсон хошоо хоримны тийм юу эсвэл жинхэнэ наадам болоод наадам гэдэг утгаараа нэг 16 дугаар зууны үеэс төлөвшсөн юм уу гэж. Тэгэхээр нэг 1260 хэдэн долоо Хувлаа хаан чинь энэслийг урагшин нүүлгээд Бээжинд очиод Яваануулс гэд нэрлээд тэр үед нь тэр Симхэд нь ард нь одоо ар халахын одоо Алтай ханган хангаа тэрийн завсар
энд чинь одоо жинхэнэ аглалын 12 хүрээ халах гэж 12 алах. Тий, халах гэдэг ойлголт тэнд нэлийн гүнзгий гүн бот үндэслэлтэй гарч ирж халахуд бүрэлдэн тогтож угшаатны хувьд тэгээ халахын 12 хүрээг Батмангт Аян хааны атхан хүн гэрсэн жалаар хунтай захираад үлдсэн. Тэгээ гэрсэн жалаар хунтай 1549 онд Тэрний орчин ойд болсон. Бурханы оронд явж. Тэгэхээр түүний хатангоо гэж уншдаг юм аа. Нөгөө 12 хүрээ халахыг 7 хүүдээ хувааж өгч. Одоо ашхай дархан мэргэн шуутай хатан баатар онох үйзэнгүн тэгээ лайхуур тэгээ дэлдэн хөндлөн самуу бум дарь отгон. Тэгээ эн чи яг тэр хоёроор л үндсэндээ одоо хүртэл мэдрэгдээд байна л да тэр үнтэй. Ашхай дархан мэргэн хамгийн зөв дарь отгон гэдэг нь хамгийн тэгээд тэгээ энэ 7 ах トゥ 7 хүүхэд 7 хүн л байна шүү дээ. Ингээд нэг захиргаанд байснаа үндсэндээ 7 хуваагдаад ингээд бас 7 хөвшний ноён болж. Дээр нь яг засагч гэж юу байв. Тэгээд нөгөөдөл чинь жил тутамд ч юм уу 2 3 жил нэг удаа ч юм уу зуны дэлгэр сайхан цагт нэг уулз сайхан яваагаа их өргөн удан нутаг шүү дээ. Тэгэд нэг баяр зэн хэлийдэг. Энэ дээр нэг халах 7 хөвшин асууглаад ирэхэр чинь халах 7 хөвшин наадам гэдэг нэр томьёо тэндээс үгсээд халах 7 хөвшин наадам гэдэг утгаараа ер нь тэнд нэгдэг тогтжээ гэж. Тэгэхээр яг ингээд наадам тогтмол хийгээд тогтвол нэг хугацаанд хийгээд жил болгон ч юм уу 2 3 жилд нэг ч юм уу тогтвол хийгээд ингээд ирэхээр нөгөө бүх чинь сурд чинь морь чинь спортын төлөв байдалтай шилжиж байна. Одоо морийг уян бэлтгэл бэлтгэдэг өрсөлддөг тийм ээ. Тийм утгаар спорт бол одоо бэлтгэл хийдэг нь байна тийм ээ. За тэр спорт гэснээс одоо үндэсний энэ 3 цэнгэлийг орчин үеийн спорт руу орсон цаг үе ер нь хэдийд байх юм бэ? Өөрөөр хэлбэл зарим нь спорт биш энэ бол ердийн цэнгэл юм аа гэдэг. Зарим нь спорт юм аа гэдэг. Тэгээ одоогийн өнөөдрийн одоо наадамд орж байгаа энэ 3 маань спортын хэв шинж тал руугаа нэгдсэн юм хэдий үеэс байна. За үнэндээ бол би бүх мөр хоёроо бол нэг айхтар тийм тэгсэн гэсэн гэж хэлж чадахгүй байна. За манай сурын хувьд бол яг орчин үеийн спорт гэдгийн утгаа нь юу гэж бодож байгаа гэхэл нэг зэрэг цол өгдөг. Тодорхой болзол хангасан хүн зэрэг цол өгдөг өөрөө. Гэхдээ энэ бол манай бүхий зэрэг цол бол орчин үеийн спорт гэж уламжилж ирсэн зэрэгдээ асуудал шүү дээ. Орчин үеийн спорт гэдэг чинь нэг одоо ийм амжилт үзүүлвэл ийм зэрэг өгнө гэсэн тийм шалгууртай. Энэ олон улсын одоо тийм хэмжээний дүрм журамд боловсрогдоод болзол нь яагаад ингэж хийж эхэлсэн юм бол 1958 59 онд дүрм нь 58 онд боловсрогдоод 59 онд одоо спортын мастер гэдэг цолыг өгч эхэлснийг л би одоо бид бол манай сурын харваа маань орчин үеийн спортын хэм хэмжээнд бас үнэлэгдэж цэгнэгдэж амжилттай үнэлж цэгндэг болж байгаа гэж ингэж л одоо үзэж байгаа юм. За энэ сурын харваан дээр нэг бас ийм асуух юм байдаг юм аа. Өөрөөр хэлбэл одоо 75 метрт л ингэж харвж байна. Тэгээ одоо энэ бол наадмын нэг төрөл зүйл. Гэтэл өмнө нь одоо сурын харвааны хичнээн төрөл байв, ямар шүү хэв шинжтэй байв. За яг одоогийн дэглэснээс өмнөх одоо байдал нэлээд өөр байсан шиг санагдав. Маш юутай. Янз бүрийн ямар бай харагдаг байв гэдгийг л харахад л. Жишээлбэл одоо би 9К мэргэний тэр 500 гаруй метр газар бай оноогүй байх гэж боддгийн. Сум нүүл. Онож тодуу гэдэг чинь тэр нэг газар тэр нэг талбай тэр унаж туслаа гэдгийг шиг унаж тодоо гэсэн юм билүү. Хөрвүүлэхтэй. Тийм суман туссан байна. Тэгвэл мэдээж унаж туссан. Тэрийг онож иж орчуулсан хөрвүүлсэн ч гэж магадгүй юм байна. Тэр бол холын зэвнүүлэх гэдэг харва байдаг байсан юм. Тэгээ тэрний л нэг одоо юу байх гэж боддгийг. Тий. За тэгээд одоо юу сарампай харуун гэдэг арьс ширээд ирж байгаа харуудаг байлаа. Тэгээ бөмбөг намнаа гэдэг л одоо шонд бөмбөг одоо ячаал мориор хажуугаар дахиж харуудаг байлаа. За тэгэл одоо мориор бай чирч байгаа л одоо үнийг намнах гэдэг нэртэй. Хөдөлгөөнт бай. Хөдөлгөөн. Тэгээд хажуугаар нь одоо дахиж харуудаг. Гэх мэтэр ингээд энэ харвааны одоо төрөлд ийм бол маш байсан байна. Монголчуудын овг омг ер нь хичнээн жанзын харва Монгол угсаатан дотор байсан юм гэдгийг харах байхгүй. Өнөөдөр бид халах бариад урианхаа гэдэг 3 юм л ярьж байна. Тий. Гэтэл
Баргын түн карвач гэдэг юм уу. Тэр Түүхэн тарваатай манай Монгол туурхны дотор байсан. 2007 оноос хойш энэ чинь Солонгост уламжлалт баяр наадам фестивал гэдэг болсон. Уламж тарвааны фестивал гэж. Тэгэхэд л тэр одоо Түүхүүд, Туваачууд тэр үед манай ийм хараа байдаг гэдэг ингээд харваанууд бариад ирж одоо очиж шүү дээ. Тийм жишээтэй л байна л да. За энэ морин спортын гэл одоо ярьж байна тийм ээ. Манай энэ одоо морины уралдаан чи ер нь спортын хэв шинжийн хэр юм. Ер нь сүүлийн энэ одоо дэглэдэг энэ байдал чинь хуугаас хуучнасаа байсан юм уу? Ямар шүү байсан? Тий. Ер нь 5-наас уралдана гэлдэг 5 одоо 6 уралдаан наадмын нэг үндсэн бүрэлдэхүүн хэсэг бол одоо хурдан морины уралдаан мөн. Тэгээ хурдан морины уралдааны бүр үүслэгэл бүр тэр адуу монголчууд нөгөө өг монголчууд гэршүүл гаршуулж тэр үе хэлд анхны элементүүд нь тэнд үүсэлээ шүү дээ. Тэг таарна. Тэгээ жинхэнэ тэгээд тэр нөгөө хүмүүгийн судар тэмдэг Симацины тэнд чинь бол түмэн газар дахиудаг Эрдэнийн Марио өг гэж хятадын хаан одоо модон шинжүүд тулгаж ярьжээ гэж. Тэрэн дотор хурдан гээгөө юм. Түмэн газар дахиудаг Эрдэнийн Марио их холчмор байх нь. Сая нөгөө нуусам он тодлоо анууд туслаа гэдэг шин тэр зөв нүүлгэн гэдэг шиг юм. Тэр чинь бүр спорт дөнгөж болж эхэлж төлөвшөж ил байх тэр үйл юм ярьж ш. Тэр шиг нь хурдан биш холчмор. Тэр үед тийм мөр чухал байхгүй юу? Тийм байна. Тийм байна. За тэгээд тэр наашаа яваад ирэхээр тэр нөгөө спорт болж төлөвшөх тэр юу бол улам л дөхөөд байгаа алхмаар. Тэгсээр байгаад ямар насны мөр уралдаг байж вэ гэж. Хуучин. Тий одоо дунд зүүн үед нөгөө 1549 нас хойш тэр чинь 15 дугаар зууны үе шүү дээ. Тэр үед тэгэхээр хурдан морь нөгөө дайн байлдааны зогсоод найр наадам эхлэхлээр шин дайн байлдааны зогссон их тайван зогссон урлаг, соёл, спорт хөгждөг. Цэнгэл. Тий, цэнгэл. Нөгөө эдийн засгийн чадварч чинь нөгөө дайн руу зориулагдаад байсан юм чинь соёл, спорт, урлаг руугаа. Энэ үед л одоо чинь янцсан руу ирдэг штэ. Юу Монголын уртын дуу нэг 18 дугаар зууны үед нэг энэ жинхэнэ сонгодог хэлбэрээр төлөвлөсөн болов гэж. Оо тэр чинь тэр тайвширлын үе. Тайвширлын үе юм байхгүй. Тэгээд энд бол одоо эртний судрууд байна л да, морины шинжний судрууд, уяа засны судрууд 3 насны морь яриад байна. Их морь, дунд морь, бага морь гэж. Зарим судрууд их морь. Тэгээд тэрний удаах морь. Тэрний удаах морь гэдэг. 3 морь яриад байхгүй. Тэр 3 нас л яриад байна. Тэр нь их нас соёлын хязгаарлангурыг яриад байгаа. Энэ чинь 1899 хүртэл эдийн 3 насны мөр болсон. Одоо чинь 6, 5 нас. Одоо шир 10 гарч байгаа. Нэрэн дээр юу? Одоо амбус цаан хан арцд гэдэг хүн дээр 3 насны морд уралдахад 3 төрүүг нь гурвуулангийн аваад нөгөө 3-15 морин үедээ. Тэр чинь 12-ыг аваад явцсан тэр. Тэр чинь адууга сайжруулчихсан. Нөгөө оюун ухаанаараа хайцсангүй тухайн цагтаа харьцуулж хэлгээд шинжлэх ухааны үндэстэй адууга сайжруулчихсан. Тэрний үр дүнд ороогараа тэгжсэн тэр юу байдгийн тийм. За тэрний дараа 1899 онд тэр хардчинжин байсан гэдэг чинь энэ хурдан морины уралдаанд том шинжил хийсэн хүн. Том шинжил хийсэн. Үйлдэл сайжруулах. Тий. Жишээ нь одоо хамгийн зохион байгуулалтыг нь авч үзье. 3 насны морь уралдаг байсныг 5 насны болгосон. Хардл жанжин байс. Тий. Хардл жанжин байс одоогоор улсын наадам морины хамсын дараа. Хурдан морины уралдааны зохион байгуулалт салбар хорооны дараа байхгүй. Олон жил хийсэн. Морь даах үедэр бишрэлт байсан бүргэж. Нэр нь тэр шүү дээ. Тий. Ерөөсөө морийг харилцсан. Морийг харилцсан. Хамтрын наадам морийг хариуцсан. Тэгээд тэн дээр азаргыг нэмсэн байв. 1899 оноос. Жороог нэмсэн байв. Тэгээд 1899 оноос 5 насны морь одоо намайг багахад чинь 5 насны морь гэж ярьждаг байсан. Толоод үзэхээр 6 болчдөг гайхаад байдаг. Тэгсэн яг тэр үеийн 20 дугаар зууны ихэнх үеийн ойлголт чинь 40-50 оны хүртэл явс хүний толгойд байгаад байна шүү дээ. 5 гэдгээр явж байна. 5 гэдгээр. За тэгээд тэгтэл галшрын хошууны, ишрэлтийн хошууны дансан дотор шүтлэн насны цуваа явж идэг. 1910 хэд оны.
Тэгтэл 1925 оны наадмаас дааг шидлэнгийн цов ороод ирдэг. Улсын наадмын хэд. Тэгээд тэр чинь дааг шидлэнгийн гал шилт уралдуулалт туршиж байгаа. Тэгээд 20 оноос 18 оноос юм бол оруулаад ирэхгүй улсын наадмын хурдан мөрний уралдааны зохион байгуулалт. Тэгээд тэр хүн чинь одоо энэ зохион байгуулалтын шинжилгээсэн байна тийм үү? Тэгвэл тэр хүн чинь одоо хурдан мөрний баяны дэг сургуулийн тухай сурах хүчийг өгсөн байгаа. Бас судар. За ингээд. За түүний дараагаар тэр хүний хийсэн шинжил бол цов шин Монгол адуун дээр тулгуурсан шин хурдан үйлдвэрийн адуу бий болгосон хүн. Тэр хүн. Үйлдвэр сайжруулах. Тий, үйлдвэр сайжруулах. Одоо 1890 оноос эхэлж оролдоод 1925 гэхэд одоо би судалгаагаар дүгнсэн юм да. Тэр үйлдвэр бий болчихжээ гэж. Тэгээд тэр үйлдвэрийн хүчийг үүсгэн бүрэлдсэн үеийн 25 он хүртэл. Хүчрэх үеийн 56 он хүртэл. Өргөн тархацын үеийн 56 оноос 90 хэд он хүртэл. Тэгсэн манай хөдөөж хаан тэр нодны үржинхэн Монгол адуундаа суурилсан жинхэнэ бие даасан хурдны үйлдвэрийн адуу гэдгийг манай хөдөөж хаан баталгааж өгсөн. Тэгэхээр Монгол адуундаа суурилсан хурдан үйлдвэрийн шинэ үйлдвэрийн адуу бий болгож болох нэ дээ. Болж байна. Галшраа жишээлгээд. За ингэж спорт болох бүрдсэн. Ингэж тий. За яг тэр одоо гişтрүү ярьлаа. Монгол мөхчөнд үнэлдэ спортын цол зэрэг тодорхой норм хэмжээ тогтоогоо тэрнийг одоо биелүүлсэр чинь болцоо боломж хүний болцоотой харьцуулж хэмжигдэхин тогтоож байгаа шүү дээ. Тэрнийг биелүүлээд цол зэрэг олгоод ирэхээр спорт. Тэгэхээр манай мөхч нь бол эртний спорт л доо. Мөх сурч нь бол жинхэнэ орчин үеийн спорт болж өгсөн нь бол Сурын холбоо 58-ын зүүн хараад байгуулагдаад шинэ спортын нэгдсэн цол зэрэг нэгдсэн ангилгээд Монгол бий болцсон. Тэрэнд нэгдэд нийлж байгаа тэр үе. Тэгээд сурнуудаа бөхөд чинь нөгөө юу вэ энэ авар гарсан заанаас чинь өмнөө тулгат вандан шандас гэж цол өгдөг байлаа. Спорт болцсон хэрэг шүү дээ. Өөрөөр хэлбэл нэг тийм хэмжихөөц бий болчиход ямар шалгуурыг давж яаж цол өгөх үү гэдэг. Одоо тэгэл энэ бөхчүүлийн цол хураан хорохгүй гэж ярьж байна. Нэгэнтэй 512 бүх барилдаад 5 давдсан бол тэр хүн одоо улсын ерөнхийлөгч байсан начин шоронгийн хулгайч байсан начин. Нэгэнтэй тэр болцлыг биелүүлчихлээ. За энэ бол нэг асуудал байна. Одоо цол биелүүлэх бол яах вэ? Биелүүлж болно. Биелүүлсэл бол одоо тэр гэхдээ сахилга хариуцлага, ёс суртахуун, шудраг бус байснаас хамаарат дэлхий дээр ч өнөөдөр хасдаг. Допинг хэрэглүүл хасчихна. Зэрлэг балмад байсан болвол хасчих нь. Манайх шиг одоо явбал манайх бас л тэгэх ёстой үстэй. Тэгэх ёстой. Допинг хэрэглүүл хасах л ёстой. Адгаар атман байвал хасна үстэй. Соёл түн төрлөختний тэр ёс суртахууны хэмжээг л барих л хэрэгтэй. Барих л ёстой. Ер нь нарийн ярил зэрэг цол хоёр өөр юм байна. Өөр юм шүү бас. Бас тийм үү. Зэрэг гэдэг нь тэр болжил хангаснаар авдаг гэсэн. Цол гэдэг нь өргөмжилж өгдөг. Нэгд өргөмжилж өгсөн зүйлийг өргөмжлийг даахгүй л авдаг. Харахаас өөр арга байхгүй. Ёс суртахууны асуудал. Олонний өргөмжлийг нэр хүндлийг даахгүй хүнс тэр цолтой байж. Тийм. Зэрэг юм бол тэр зэрэг дэвиг хүн ёстой нэг манайхаа физический шиг ярьдаг шүү дээ. Би тэраараа хангацсан юм бол. Гэхдээ тэрний хурааж авах утга байхгүй л дээ. Ёс утгагүй болно. Тэр морины одоо энэ уралдааны зай хэмжээ. Энэ талаар таны сонирхол. Өөрөөр хэлбэл миний баг байхад одоо ихнээс 32 км гэж ийсэн. Одоо бол 32 км уралдаг морь байхгүй. Тийм цаг уурчил байхгүй болсон шиг байна. Тэр талаар таны тэгэхээр юу юм аа? Монголчууд өөртөө гэж 1230 хэдонд өгөөд хааны бий болгосон тэрчэнтэй бүр хүнийг үеэс л авсан. Нүгүйд өртөө байсан. Тэгээд энэ адуу гэршүүл гаршүүл бий болгож хол ойр унаж эдэлж ингэж одоо олон мянган жил болчихлоо шүү дээ. 6000 жил гээд байгаа. Энэ явцдаа одоо унаж олон мянган жилийн турш унаж эдлэж янз янзын хэрэгцээгээр зориултаар эдлэж ирэх энэ явцдаа нөгөө адтууазын төгшөндрөлт нөгөө 3 янзын битүү туурайтай гэрээс үйсний нэг нь адуу, нэг нь тах, нэг нь хулан. Тэр адуу гэдгийг монголчууд хэрийн болгож аваад эзэмшээд зэрлэг нь устдаад зөвхөн хүний одоо гар дээр байгаа нь үлдсэн. Энэ адуу гэдэг амтныхаа потенциалыг чадварыг монголчууд таниад мэдчихсэн. Дээд хурдаар явхад нь 30 км яваал эцэх юм байна. Энэ зүйл хэрэггүй юм байна. Тэгээ өртөө газрын хоорондын заа 30 км байдаг шиг яг ингэ тогтооцсон, олоо тогтооцсон байхгүй. За их насны марны уралдах хэмжээ бас нэг 30 орчим гэдэг чинь.
Яг энийг л монголчууд өөрсдөө таниад мэдчихсэн. Энэгээрээ л за азрах соёл нь болохоор тэрнээс арай багахан. Хязаалан хэдэн нь болохоор бүр багахан. Дааг нь болохоор 18 гэж хэлсэн. Тэгээ одоо ч бүр 12. Одоо хязаалан арай холдоод байгаамаа тийч. Одоо тэгээд уяад уралдаад ирлээ. Олон жил ингээд уяад уралдаад ирэхлээр нөгөө тэр морины чинь мор гэдэг адуу гэдэг антны чинь бүрэн хүч чадлыг шавхад дайчлахын тулд физиологийн ямар нарийн процесс тэр дотор явж байна. Мор уух үед. Тэрний үр дүн юунд төрч вэ гэхээр за өртөө хийгээд бол нэг сайхан дүүрэн цагаатай нэг сайхан дүүрэн дахиад байхад 30 км явж. Түр хар ирчээр шавхад гойдод ороолгоод явхлаар нөгөө 30 чинь хоёр болохгүй. Хурдан нэмэгдээд за энэ газрын хэмжээ нагас. Энийг харгалзаж орчин үед. За тэр морины мор уух үйл явцын үед тэр адуу гэдэг антны ойж байгаа морины тэр бие махбод гэдэг дотор явагдж байгаа тэр физиологийн нарийн үйлийг бол одоо дэлхий судалж бараагүй л байна шүү дээ. Манайх бол ерөөсөө ороогүй байна. Зүгээр нүдэн багцаагаар хар мэдрэмжээрээ яваад. За энэ бол өөр сэдв юм аа. Тий. Юу ном сумны талаар Батбайгоос нэг юм асуумаар байна. Хуучин ч одоо социализмын үед за аймагуд ер нь харвдаг байсан юм уу? Нэг Улаанбаатарт харвдаг. Сум момд бол харвдаг байлаа тийм ээ. Одоо бол их дэлгэцсэн шиг байх юм. Одоо ер нь хичнээн харваачд орон даяар харвж байна. Улсын наадамд хэд харвж байна. Ер нь харваачд үсэж байна уу? Яаж байна? Энэ талаар нэг мэдээлэл өгөөч. Тий. Ном сумны харваа бол нэг шалтгаалх хүчин зүйл байдаг. Энэ ном сум нь өөрөө. Тэр хэрэглэдэх нь өөрөө. Тэгээд үнэхээр за яг одоо ном сумыг одоо энэ нэг манай сурын холбоо гэдэг юм анх байгуулагдаж одоо бүр эхнээсээ бол ном сум зохион байгуулалт явсан. Бүр богдын засгийн үед бүлгэмүүд байсан байгаа шүү дээ. Тэгээд сурын тойрмууд гэдэг байдаг тийм ээ. Бүлгэн зохион байгуулалтын тал нэг удирдлага баяртай. Тэр нь бүр дарахтай зэрэгтэй энэ төр байсан байх шээ. Сур бүлгэм гэж байна. Бүлгэм гэж байсан байна. Тэгээд 40 онд бүр улсаас үйлдвэрчний юуны дэргэд товчоо байгуулад нэг бүх морь сураараа. Тий. Тэгээд тэр нь сүүлдээ 59 онд юу болох шээд. Ингээд яг 50 хэдэн оны үед яхад жишээл 52 3 оны үед ном сум манайх шийхэ болцсон. Ном сум бараг байхгүйсэн 30 хэдэн оны үед нэг хоригдлоод тэгээд уул хаданд юм тавьсаар угаад ингээд морины хусар болгож хэрэглээд ингээд ном сумгүй болцсон байсан. Тэгээд одоо ном сум одоо жишээл хятад захиалж хийлгэж. Хятад тэр үед бас хийхэ болцсон байсан. Хуучин хийж байсан. Тэгээд одоо ажил их мэрэгнийг явуулаад тэгээд тэнд 2 сар суулгаж байд. Бүр одоо ном сум тэгж энд одоо ном сум анхаарч хангаж байсан. Тэгээд тэрнээс хойш хийдэг болж хэлсэн. Өөрснөө. Тэгээд өөрснөө хийдэг болж хэлээ. Ингэсээр байгаад одоо ном сум хийдэг хүний маань тооч нэлээд олширч. Одоо анх би сурдал 70 онд орсон хүн шүү дээ. Тэгэхэд ном сум хийдэг хүний тоо гарын 5 хүн багтж байсан. Түүхэн хэдэн хүн нэрлж байсан. Тэдний яасан гэлэр ном сум нөгөө хятадаас ирсэн ном сумыг засаж эхэлсэн баг. Засаж эхэлсэн. Тэгэл одоо Төрөө гэдэг өвгөн, Гинэн гэдэг өвгөн, Дасцрын гэдэг өвгөн, Ядамсрын гэдэг өвгөн. Тэгээд болгоны хэдэн тэгээд дандаа харваачд маань өөрсдөө ном сум хийж. Тэгээд тэрний дараагаар 70 хэдэн оноос нэг бас тэр бүрвээгөө цех тасаг байгуулад ингээд өнөөдөр бол ном сумыг бол одоо олон хүн хийж байна. Бараг аймаг болгонд ном хийдэг хүнтэй болсон байна. Ингээд сурчд маань энэ боломж нь барих юм хэрэглээд ирэхэд сурчдын давал их өссөн. 2002 онд ерөнхийдөө эцсийн зарлага гарсан. Ерөнхийдөө эцсийн зарлага гарахдаа бол 93 наадмыг сум болгондоо нааддаг болгоё гэдэг тэр ерөнхийдөө зарлагыг хүлээж аваад бид тийм зарлага тавьж манай холбооныхан ажиллаж эхэлсэн. Тэр үед нийт харваачдын тоо хэдэн 100-аар л тоологддог байсан. Улс дээр. Улс дээр. Улсын баяр наадамдаг за дээд тал нь 70-80 хүн ирж харвдаг. Хүүхдүүд нэг 30-40 хүүхэд харах жишээ тийм. Тэгээд нийтдээ бид бол одоо 100 гаруй харваач харвадлаа гэж ингэж одоо олон хүн цуглалаа гэж. 93 наадам бүтэн хийдгүү аймагуд их олон байлаа. 2 наадамтай. 2 наадамтай гэж явдаг байсан. Энэ хэрэглээ түүнээс болж ирсэн байна. Ингээд одоо сүүлийн үед бид нөгөө сургуулийн ном гэж эвэр хэлэг ширмс байхгүй тийм одоо IT ном нөхөн одоо тийм нийлэг материалаар хийсэн ном ашигладаг.
болсноос хойш сургуулийн одоо тийм яг тийм ном сумаа хийгээд ингээд одоо бол өнөөдөр сурчдын тав бол за нэг 3000 за 500 тийм ээ. 93 наадмаа хийдгүү сум гэж ярихаас ч аймаг байхгүй болцсон. Ингэж л аваар гэж байна. Тэгэхээр сурын харвааны нэг гайхамшиг нь шүү дээ. Сур харав сурах. Хүн бол төлөвшөх хоёр л ижлэх. Ийм одоо яг харваач хүн алдаан дээрээс сургамж авч өөрийгөө өөрөө харваач болгодог хэвээр. Өөрийгөө боловсруулах. Тийм, боловсруулах хэвээр. Өөрийнхөө техник тогтоох хэвээр. Хүн бол бас алдаанаасаа сурч үйд хүн болдог гэсэн утгаар хэлж. За тэгэхээр одоо сая нэг асуултын дараагийн асуултын шалтгаан гараад ирлээ. Өөрөөр хэлбэл одоо 3000 гаруй харваачаад одоо Монгол даяар ингээд янз бүрийн болоод 2 наадамтай байсан их газар 3 наадамтай болж. За морины тухайд, бүхний тухайд үндэстэн даяараа хэд орчим байна? Улсын наадамд хэд орчим морь уралдаж байна? За дагаад мэдээж их морь цуглаж байгаа энэ талаар сонирхол очих. Би нөгөө морь спорттой холбооны ерөнхий нарийн бичгийн дараа эдэж явцад цуглуулсан статистик нэг хуучин социализмын үед бол нэг 98000 морь уралдаж байна энэ гэж. Маа ланжуур болж. Улсын баяр наадам. Тэр бол нэлээд багцаад байгаа. Сүүл миний гаргасан юугаар бол нэг 200,000 морь уралдчихж байгаа юм болов. Орон даяар. Тий. За тэгэхээр дөнгөд энэ бүсийн уралдаанууд хийлээ, их хурд хийлээ, дөнгөж эхэлж байгаа үед ч юм миний смар төрүүлнэ гэд хүн болгомороо таньцаашаалууд ирдэг байлаа. Дандаа ингээд жил болгон ингээд энд хийгээд ирэхэд ч нөгөө багцаагаа мэдээд их хурд ч одоо нэг жинхэнэ шигшмэлэнд ирэхээс биш бас арай цөөвтөр шигшмэл нь уралдахад ингээд үзэхэд одоо энийг 200 арай хөрөхгүй мянган морь уралдаж байна. За томсгсон тооцоогоор нь 200,000 морь уралдаж байна гэж. Одоо эн чинь үндсэндээ 7 сарын 10-аас эхлээл 8 сарын 10-ад хүртэл ингээд бүтэн сарын турш нэмэгдэж уралдаж шүү дээ. Тэгэхээр одоо нэг ийм зураг харагдах нь шүү дээ. 200,000 морь уралдаж 20,000 бүх барилдаж 2000 одоо сор харавдаг тийм л наадам энэ Монгол даяар болдог байна тийм. Наадам одоо жишээ нь хуушин социализм үеийн наадмыг эднэ. Гэтэл 90-ад оноос хойш наадмын дээгт нэг тийм их гоё юм бий болсон. Надад их сайхан санагддаг юм. Тэр юу гэхээр зэрэг төрийн цагаан сүлд гэдгийг бий болгоод тэгээ төрийн цагаан сүлдийг залснаар наадам эхэлдэг. Төрийн цагаан сүлд өндөрснөөр наадам өндөрлөдөг. Ийм нэг тийм гоё дээгтэй болсон.
За ингээд өдөржид та бүхэнд өнөөдөр Баяр наадмын тухай сэдвийг Баяр магна доктор Батхыг доктор хоёртой ярилцлаа. За монголчуудын наадам цэнгэл бол дэлхийн өөр хаанч байхгүй гэдэг бол үнэн. За ер нь одоо Турк, Францаас ахуулаад жуулчдаа уулзаж байлаа. Өөрөөр хэлбэл үндэстэн ямар онцлог үгээд ерөөсөн соёлтой байдаг. Тэр нь ганцхан Монголд байдаг. Энэгээр бол онцгой юм а гэдгийг бол хараад бахархаж монголчуудыг бол үнэхээр онцгой юм юм а гэдгийг энэ соёлынх нь зүйлээр харддаг юм а гэж одоо тэд нэр ярьж байсныг бас энд давхар дурсая гэж бодож байна. Ингээд үзэгчид та бүхэндээ улсын наадмаар сайхан дэлгэр сайхан наадаараа эрүүл явбал улсын наадам үүснэ гэдэг Монгол хүний одоо жишээ нь дэлхийн өнцөг болонд хаанч байсан одоо сонирхож идэг гол цэнгэл маань энэ юм шүү. Энийгээ хөндлөж, дээдлж, энэндээ бас даган баясаж өөрсдийнхөө соёлын нэг хэсэг болгож ингэж байн гүн удаан байх болтугай гэж ингэж өрөөснөөр өнөөгийн нэвтрүүлгээ өндөрлөе. Та бүхэнд баярлалаа.